бичлэгийн хамтран ажиллагч OneX байдаг. Хэрвээ та 18 нас хүрсэн бол энэхүү бичлэгний хамгийн ихний сэтгэлдтэй байрлуулсан холбоосоор дамжин ороод өөрийн бүртгэлээ үсгэхдээ промо код хэсэгт MR Voodoo гэж бичээд анхны цэнэглэлтээс 100% нэмэлт бонус аваарай. Байцаагч Хэрэв Мюркер хүнсний дэлгүүрт буудалж буй эмэгтэйн камерны бичлэгийг үзэж байгаагаар кино эхлэн. Яг одоо эмлэх тэмс засал хийж байгаа энэ эмчийг бол Бруно Хамл гэдэг. Хамл эмчээ Жасмин гэдэг 8 настай охинтой, мөн тэрээр галерейд ажилладаг Сильвия гэдэг эхнэртэй. Маргааш нь Хамл эмчээ мессеж заслаасаа болоод ядарсан болохоор охин Жасмина сургуульд нь хүргэж өгч чадахгүй гэдгээ хэлнэ. Ингээд Жасмин сургууль руугаа явж Сильвия нөхрөө өдөж дотн харилцаанд орцохолоо. Үдээс хойш нь Хамл сэрээд мэйл шалгаж байтал хаалганых нь хонхо дуугардаг. Хаалга нээтэл Жасмины ангийнх нь хүүхэд дэвтрийг нь Хамлд өгөөд Жасмин өнөөдөр хичээлдээ ирээгүй гэдгийг нь хэлнэ. Дараа нь Хамл охин алга болсон талаар эхнэртэй хэлж улмаар тэд цагдаад дуудлага өглөө. Тэд Жасмины гадаад төрхийн байдлын талаар болон сургууль руугаа явдаг замынх нь талаар цагдаад мэдээлэл өгдөг. Тэгээд Хамл охиноо хайхаараа цагдаа нартай хамт явсны эцэст харамсалтай нь Жасмины цогцсыг цэцэрлэгт хүрээлэнгийн ойролцоох хойгоос оллоо. Жасминыг зүгээрч нэг хүчрхийлээд зогсохгүй. Түүний биеийг нь зэрэмдгэлж цус нүжтэй нь холжсон байдаг. Охиныхоо зогцсыг ийм аимшигтай байдалтай байхыг олсон Хамлын сэтгэл үгээр илэрхийлэхийн аргагүй шаналж харин цагдаа нар түүнийг тайвшруулахыг хичээсэр. Энэ өдрөөс хойш хэдэн өдөр өнгөрч охин нь үгүй болсон Хамлын гэрт ямар ч амьд харилцаа гэж үгүй. Хосуу дал алина сэтгэлээр унаж бибинээсээ аажим аажмаар хөндөрсөр. Нэг өдөр байцаагч Хэрв Хамл руу залгаж Жасмины биеэс олсон эр бэлгийн эсийн ДНХ-г нь шалгаж үзээд түүний алуурчныг нь олж илрүүлсэн тухай түүнд мэдэгдлээ. Сэжигтэн нь Энтони Лимейр өмнө нь 3 бяцхан охиныг хүчирхийлж байсан ч нотлох баримт хангалтгүй гэж үзээд суллагдсан байж. Ингээд цагдаа нар Лимерийг баривчилж байгааг Хамл мэдээгээр үзэн. Харин Лимерийг 15-аас 25 жилийн ял авч магадгүй гэдгийг сонссон Сильвия нулимсаа барьж дийлэхгүй уйлсаар. Хэсэг хугацааны дараа Хамл Сильвияд эмзэг рүүгээ явлаа гэж хэлдэгч үнэн хэрэгтээ тэрээр худлаа хэлсэн байлаа. Тэрээр ойн дундуура машинтайгаа явсаар удаан хугацаанд ашиглаагүй бололтой хуучин цуслангийн байшин олдог. Тэгээд тэрээр байшин руу зөвшөөрлөгөө нэвтэрч шүүгээ нээсэн буу олно. Дараа нь тэрээр цуслангийн байшингийн эд зүйлсийг нь цэгцэлж барилгын материалын дэлгүүр рүү шаардлагатай зүйлсийг авахар очлоо. Мөн тэрээр дэлгүүрийн засварчин хиндэч ам алдахгүй хэмээн тохиролцоо хийж ажил даалгадаг. Дараа нь Хамл сэжигтэй дүрхт түрээсийн байр олж авлаа. Орон хоолны үеэр Сильвия Хамлаас эмлэг рүү нь залгах гэдэг түүнийг эмлэг дээрээ байгаагүй. Өдөржин хаагур юу хийж явсан талаар нь асуудагч Хамл үннээ хэлсэнгүй. Тэгээд Хамл хар тамхичинтай уулзаж мөнгө төлөн Лимерийг шүүх рүү хүргэх цагдааг мансууруулах ажил өгнө. Мөн цуслангийн байшинд барилгын дэлгүүрийн тохиролцоо хийсэн засварчин Хамлд зориулан эрүүдэн шүүх төхөөрөмж угсарч өглөө. Тохиролцооны дагуу Хамл түүнд хэнт ч хэлэхгүй байж чадах юм бол өдөр бүр 10,000 доллар өгөх санал тавьдаг. Маргааш нь цагдаа нар Лимерийг шүүх рүү хүргэхээр авч явдаг ба Хамлын тохиролцоо хар тамхичин хариуцсан ажлаа амжилттай гүйцэтгэжээ. Хамл цагдаагийн машиныг дагаж байхад машин жолоодлого алдаж, улмаар жолооч нь ухаан алдаж замаас гарч зогсдог. Хамл машин руу шуудхан л очиж эрүүл мэндийн тусламж санал болгоно. Тэгээд цагдааг машинаас буулгамагц тэрээр цагдаагийн машиныг хулгайлан Лимерийг барьцааллаа. Хамл цагдаагийн машиныг өөрийн нууц газартаа аваачиж Лимерт мэдээгүйжүүлэгч ашиглаж түүнийг ухаангүй болгодог. Энэ хооронд цагдаа нар Хамлыг энэ бүхний ард байгаа гэдгийг олж мэднэ. Улмаар цагдаа нар Сильвиатай уулзахаар очиж байх хооронд Хамл Лимерийг өөрийнхөө машины тээшинд хийгээд нууц цуслангийн байшин руугаа явлаа. Байцаагч Хэрв Сильвиагаас Хамлыг хаанах боломжтойг мэд хэсгийг нь асууна. Тэрээр Хамл очих боломжтой ямар нэгэн цуслангийн байшин ч юм уу, найзуудынх нь эсвэл хамаатных нь цуслангийн байшин байгаа юу гэж асуусан ч Сильвия бидэнд ямар ч тийм байшин байхгүй гэж хариулдаг. Явхаас өмнө байцаагч Сильвиад
хаамал түүн рүү залгсан тохиолдолд дуудлагаар нь мөрдөх болно гэдгээ хэллээ. Туслангийн байшинд хаамал Лемрийг гарнаас нь дүүжлэн. Дараа нь тэр түүнийг дамнуурган дээр хөвтүүлж хүлээд түүнийг тамлан зоохтой бэлдлээ. Хэсэг хугацааны дараа Лемр ухаан орж гэнэт сандарч эхэлдэг. Тэр хаамлаас яагаад өөрийг нь хулгайлсныг асуудагч хаамал юу ч дуурахгүй түүнийг ширтсээр. Гэтэл Лемр түүнийг Жасмины аав гэдгийг нь ойлгож тэр өөрийгөө Жасминд буруу зүйл юу ч хийгээгүй гэж хэлэн өршөөл гуйсаар. Энэ мэтчлэн түүний амнаас худал хурамг үгс урссаар байсан нь хаамлын уурыг хүргэж тэрээр лантуугаар түүний өвдөгийг цогтдог. Улмар Лемр өвдөлтөндөө хашгирч байхад хаамл суугаад шар айраг зайлаглана. Энэ хооронд байцаагч хэрв өнөөхөл дэлгүрт тулсан хэргийн бичлэгийг үргэлжлүүлэн үзэж байгаа нь түүний эхнэрийнх нь бичлэг болж таардаг. Энэ үед хаамал хөлн өвдгөр хуурсан байдалтай байгаа Лемрийг хөл дээр нь зогсоосон байдалтай дүүжилжээ. Тэрээр Лемр өвдөлтөндөө хашгирч байгааг харан инээмсэглэн сууна. Хоёр дахь өдөр хаамал Лемр лүү шээж түүнийг сэрээлээ. Лемр өөрийг нь тамлсныхаа төлөө шоронд хоригдно гэж хэлдэгч хаамал тоосон шинжгүй нүрэлүүн өшгөлдөг. Дараа нь тэрээр гадагшаа гарч нуурын эргэн тойронд алхлаа. Алхаж явхдаа тэрээр үхсэн бухтай таарч махыг нь Лемерт өгдөг. Дараа нь хаамал Сильвия руу залгаж Лемерийн өвдгийг нь бяцалсан тухайга хэлнэ. Санаан зовсон Сильвия түүнийг гэртэ буцаж ирэхийг хүсдэгч хаамал Жасминийхаа төлөө энэ өш онцонг заавал авах ёстой гэдгийг хэллээ. Энэ үед байцаагч хэрв тэдний ярааг нь таслан хаамлаас өөрийгөө өөрсөдөд нь тушаахыг хүсдэг. Хэдийгээр хаамал зөвшөөрч байгаа ч 7 хоногийн дараа Жасмины төрсөн өдөр болох үед яг түүний төрсөн өдрөөр Лемерийг цаазалахар төлөвлөсөн нь хэлэн. Улмаар байцаагч хэрв эхнэрийнхээ өвхлийн талаар дурдаж хаамлын сэтгэл санаа ямар хүнд хэцүү байгааг ойлгож байгаагаа тайлбарллаа. Үүнийг сонсоод хаамал байцаагчаас эхнэрийн чи алуурчин шоронд хоригдож байгаа нь амьдралыг төвчгэд арай дээр болгож байна уу гэдгийг асуухад байцаагч хариулсангүй. Уцаар ярьж дууссаныхаа дараа хаамал Лемерийг буугаар айлгадагч түүнийг буудтгүй. 3 дахь өдөр хаамал махнаас нь авсан бугны сэгэн дээр дахин ирж энэ удаад мод дээр нь тавилаа. Энэ хооронд байцаагч хэрв гэртэ байхдаа сүүн бөгжөө унгааснаар бөгжин эхнэрийнх нь өрөө рүү өнхөрч ордог. Тэр туслах руугаа уцтаж эхнэрийнхээ өрөөнд орохоо зориг нь хүрхгүй байгаа тул туслахаасаа бөгжийг нь авч өгөхийг хүснэ. Гэтэл туслахын түвэнд ойролцоох хотын нэгэн худалдагч хаамлыг үнэтэй зөврийн компьютер худалдаж авсан гэж хэлснийг илтгэлээ. Удалгүй цагдаа нар хаамлд тусалсан хар тамхичин олж байцаадаг. Тэд бас хаамлын эмнэлэгт ажилдаг эмчээс ч мэдүүлэг авна. Тэрээр хаамлыг эмнэлгээс мэс заслын багаж хэрэгсэл антибиотик авч байхыг харсан тухайга хэллээ. Эцэст нь Лемер Жасминд гар хүрсэн гэдгээ хүлээн зөвшөөрснөөр хаамлын уур маш ихээр хурж Лемерийг бүдүүн төмөр гинжээр дашуурдж эхэлдэг. Лемер өршөөл үзүүлэхийг гуйсан ч хаамал түүнийг дашуурдсан хэвээр. Хэдийгээр Лемер хүнд бэртлийнхээ улмаас ухаан алдсан ч өш хонзондоо автсан хаамал ташууртхаа болсонгүй үргэлжлүүлсээр. Цагдаа нар хаамлын дуудлагаараа байршлыг нь тогтоож чадахгүй болохоор түүнийг яг хаана байгааг нь мэдэхгүй байлаа. 4 дахь өдөр хаамал Лемерийн амьсгал болон хоол боловсруулах хэрэгтнүүд нь асуудалтай байгааг анзаарв. Тиймээс тэр гадагшаа гарч өнөөх бугна ялзарч өмхирсэн байгааг олж мэднэ. Тиймээс тэр бугыг чирсээр завин дээр авчирч нуурын голд хаялаа. Орой нь хаамал эхнэр нь мэдээнд ярилцлага өгч хаамлыг галзуурсан гэж ярихыг үзнэ. Мэдээг үзснийхээ дараа хаамал эхнэр лүүгээ залгаж яагаад өрийг нь галзуу гэж хэлснийг нь асуудаг. Сильвия түүнийг энэ бүхнийг гембурууга өөрөөсөө холдуулахын тулд хийж байна гэхэд хаамал эхнэрийгэ охиноо сургуульд нь хүргэж өгөхийн оронд дотн харилцаанд орохыг илүүд үтсэн гэж буруутгана. Улмаар тэд бибирүүгээ хашигчин уурлаж утсаа хэвддэг. Харин энэ удаад цагдаа нар хаамлын дуудлагыг амжилттай мөрдөж түүнийг баривчлах төлөвлөгөө гаргана. Хаамал Лемерийг дахин дамнуурган дээр хөвтүүлж түүнд өвчин амдаагч антибиотик харуулдагч Лемер ухаантай хэвээрээ байлаа. Тэгээд Лемер өөрийгөө бага байхдаа ч бас тамлуулж эрүүдэн шүүлгүүлж байсан тухайга хэлдэг. Гэсэн ч хаамал түүний яриаг тоолгүй нарийн гидсийг нь дасалхын тулд антибиотик тарилаа.
тав дахь өдөр. Лемир одоо хатуу хоол шингээж чадахгүй тул Хаамл түүнд шингэн хоол хийж өгнө. Гэвч Лемир хоолыг идэхээс татгалзлаа. Удалгүй Хаамл Лемирийг тарчлахад асуудал тулгарсан болохоор ууранда ханд зогтдог. Тэгээд тэрээр түүнийг амьд үлдээхийн тулд глюкозыг туслаар тарина. Одоо Лемир хэдийнэ эрүүлшүүлтийнхээ нөхцөл байдалтай тасаж амьд үлдэхгүй гэдгээ хүлээн зөвшөөрсөн бололтой, магадгүй өөрийг нь хурдан хөнөөж энэ зовлонгоос нь салгана гэж найдсан уу яасан тэрээр Хаамлыг үгээр идэж эхэлдэг. Тэрээр өөр бусад гурван охиныг хүчрхийлж хөнөөсөн ч хамгийн их таалагдж таашаал өгсөн нь Жасмин гэж хэлэв. Үүнийг нь сонсоод Хаамл хяналтаа алдаж түүний хоолыг багал зурдаж эхэллээ. Тэгээд Хаамл түүний амиг хөнөх гэсэн ч эргэлзэн. Улмаар Хаамл байцагч хэрв рүү залгаж эхнэрийн чинь алуурчин шоронд байгаа нь амьдралыг төвчгэд арай хэлбэр болгож байна уу гэдгийг дахин асуудаг. Гэтэл байцагч үгүй гэдгийг хэлнэ. Энэ боломжийг ашиглан Хаамлын байршлыг цагдаа нар тогтоож түүнийг баривчлахаар хөдлөх үед Хаамл Лемирийн гурван хохирогчийн талаар хэвлэл мэдээллийн хэрэгсэлд мэдээлэл өгдөг. Ингээд цагдаа нар сэжигтэй хороололд Хаамлын түрээсэлсэн байшанд хүрч ирлээ. Тэд дотогшоо нэвтрэхэд хинч байсангүй. Харин Хаамлын уцтай холбогдсон түүний байршлыг нь нуух зориулалттай алсын удирдлагтай зөөврийн компьютерл байлаа. Энэ хооронд Хаамл машиныхаа шатхууныг дүүргэж шар ариг худалдаж авдаг. Гэтэл Кас түүнийг таньж түүний хийж байгаа үйлдэлийг дэмжиж байгаагаа илэрхийлнэ. 6 дахь өдөр. Цагдаа нар Хаамлыг олоход их ойрхон байлаа. Энэ хооронд Хаамл Лемирийн хохирогчдын эцэг эхийн ярьслаа өгч байгаа мэдээг үзэж байв. Тэд Хаамлын үйлдэлийг нь дэмжиж байгаагаа илэрхийлдэгч Диана гэх нэг хохирогчийн ээж дэмжихгүй байгаагаа илэрхийлж өөрийнх нь хувьд Лемир гэх хүнийг оршин байдаггүй мэтэр хүлээж авчаа чадсан тул энэ нь утгагүй хэрэг гэдгээ илэрхийлнэ. Үүнийг сонсоод Хаамл маш ихээр уурлаж Дианаг мөрддөг. Тэгээд тэр түүнийг хулгайлж цуслангийн байранд авчирлаа. Хаамл Дианад түүний үзэл бодлыг жигшүүртэй хулчгар байгааг нь хэлээд тэр түүнийг хүчээр чирж Лемирийн байгаа өрөөнд аваачдаг. Тэгээд Хаамл түүнд Лемирийг харуулж Дианаг мартсан эсвэл мартаагүй байх нь хамаагүй. Тэр амьд оршисоор байгаа гэдгийг хэлнэ. Улмар Хаамл Дианад лантаа өгч Лемирийг дуусгах гээд түүнийг өрөөнд цоожллоо. Хэдэн цагийн дараа Хаамл Дианаг суллахад тэр Лемирийг алаагүй байдаг. Диана цуслангийн байшингийн байршлыг мэдхийн тулд гадагшаа эргэн тойрно харлаа. Тэгээд Диана Хаамлаар тохурхснаар тэр түүнийг ухаан алдтал нь цогтдог. Дараа нь Хаамл түүнийг хаа нэгтээ орхиод буцаад явна. Тэрээр байшин руугаа буцаж явхдаа хэтэрхий согтуу байсан болохоор Дианагийн машиныг замын хажуу руу орхин явдаг. Тэрээр Лемирийн байгаа өрөөнд орж бохимдсандаа бүх зүйлийг эвдэж эхлэв. Энэ хооронд ухаан орсон Диана цагдаа нартай хамлын байршлын талаарх мэдээлэл өгнө. Улмаар цагдаа нар түүний байршлыг нарийн тогтоохын тулд Дианагийн улаан машиныг хайхаар шийдлээ. 7 дахь өдөр. Цагдаа нар Дианагийн машиныг оллоо. Цуслангийн байшинд Хаамл охиныхоо цогцсыг харж угаагаар төсөөлнө. Тэр охиноо угаалгын өрөөнд аваачиж усанд оруллаа. Хаамл түүний цусыг цэвэрлэхийг оролдсон ч огтоо арилгахгүй байгаа нь тэрээр Жасминийг үүр далдаж байгааг нь илэрхийлж байгаа бололтой. Энэ хооронд байцагч хэрэв цуслангийн байшинд ирлээ. Дотор Хаамра Лимейрт охин нь өнөөдөр 9 нас хүрч байгааг хэлдэг. Дараа нь тэр Лимейрийг суллаж өөрийнхөө амиг хорлохыг оролдоно. Удалгүй байцагч хэрэв түүнийг дуутахад Хаамл бууж өгөхөөр гарч ирлээ. Улмаар цагдаа нар түүнийг баривчлахад Хаамл байцагч хэрэвд Лимейрийг хөнөөгөөгүй гэдгээ хэлдэг. Сурвалжлагч Хаамлаас хийсэн зүйлдээ харамсаж байна уу гэж асуухад тэрээр үгүй гэж хариулснаар кино төгсдөг. Pensez-vous toujours que la vengeance soit la bonne solution? Non.